Сайн байцгаана уу? Кредит карт эзэмшигч харилцагчдад зориулан төлбөр төлөхтэй холбоотой хэд хэдэн зүйлийг сануулъя. Таны кредит картын төлбөрийн нэхэмжлэл гар утасны дугаарт мессежээр болон имэйл хаягаар илгээгддэг. Иймээс таны гар утасны дугаар болон мэйл хаяг өөрчлөгдсөн тохиолдолд зайлшгүй шинэчлээрэй. Мөн та кредит картын төлбөрийн нэхэмжлэлээ Хаан банк аппликейшн, интернет банк, ATM-ээр шуурхай төлөх боломжтой. Ийм учраас төлбөрийн хугацаа хэтрэхээс сэргийлээрэй. Төлбөрийн хугацаа хэтэрсэн тохиолдолд кредит картаараа гүйлгээ хийх боломжгүйг анхаарна уу? Харин та кредит картын төлбөрөө хугацаанд нь төлөхөө мартчихдаг бол хамгийн энгийн бөгөөд хялбар аргыг зааж өгье. Та анх онлайнаар байгуулсан гэрээндээ төлбөр татуулах дансаа тусгаснаар сар бүр автоматаар кредит картын төлбөрөө хугацаанд нь төлөх боломжтой. Ийнхүү хугацаанд нь бүрэн төлсөн тохиолдолд таны кредит картын төлбөрт ямар ч хүү тооцохгүй гэдгийг онцлоход таатай байна. Харин кредит картын хугацаа хэтэрсэн тохиолдолд таны төлбөр дээр нэмэгдүүлсэн хүү тооцогдохыг анхаараарай. Мөн цаашлаад зээлийн нэгдсэн мэдээллийн санд зээлийн ангилал буурах эрсдэлтэй. Энэхүү мэдээлэл танд хэрэг болсон гэж найдаж байна. Та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй.